улсын хурлаар батлахад тэр нэлээд нөлөөтэй байхаа гэж ингэж ойлгож байна. Зөвхөн хуулийн цэцлийн хилцгэслэгийг бол дэмжиж байгаа. Йоо. За энэ нэгтлэн бодох бүртгэлийн олон улсын стандарт, за ер нь нэгтлэн бодох бүртгэлтэй холбоотой төрийн үйлчлэгээ зөвшөөрөл. За засгийн газраас өргөн барих гэж байна уу? Өргөн барьсан байна уу? Захиргааны ерөнхий хууль. Захиргааны ерөнхий хуулиар бол төрөөс олгодог зөвшөөрөл, тусгай зөвшөөрөл, төрний хэлбэр, төрөл гэд энэ нэмийг бол улс орнууд эмхэл зэгцэлсэн ойлгомжтой болсон байгаа. Ойлгомжтой болгосон байдаг. Тийм учраас энэ нэгтлэн бодох бүртгэлийн энэ хууль маань захиргааны ерөнхий хуультай хэрхэн одоо уялдаж байгаа уулаа гэж нэгдүгээр асуумаар байна. Ер нь бол энэ улс орнууд олон улсын нэгтлэн бодох бүртгэлийн стандарт нэвтрсэн орнууд төрийн үйлчлэгээндээ мэдээллийн технологиг нэвтрүүлэх ерөнхий хууль гаргачаад ингээд мэдээллийн технологиг нэвтрүүлж явдаг ийм жишг байгаа. Тэгээ одоо бол биднүүд салбар салбараар нь мэдээллийн технологиг нэвтрүүлэх онлайн болон интернетийн үйлчлэгийг нэвтрүүлэх юм байлтай явж байна л да. Энэ тал дээр засгийн газраас баримтлаж байгаа бодлого нь ямар байгаа юм блаа гэж нэгт нь. За хоёрт нь за нэгтлэн бодох бүртгэлийн олон улсын стандарт загварын хувьд нэвтэрсэн гэдэг. Тэгээ загварын хувьд нэвтэрсэн гэдгийг би бас сайн ойлгохгүй байна. Орлогын тайлан, баланс шийд, за тэгээд үйл ажиллагааны тайлан энэ төр гэдэг ийм юмнууд байдаг. Тэнд бол ингээд зүйл үд айтмууд нь бас байдаг. Тэр нь бол болж байгаа юм шиг санагдаад байгаа. Тэгээд өөрөөр аль төвшөнд нэвтэрсэн байгаа одоо энэ хууль батлагснаар ямар үр дүн төрөх юм бэ гэдэг хоёр дахь асуулт. За энэ гадаадын хөрөнгө оруулалтаа аж ахуйн нэгжүүд Монгол улсад бүтээгдэхүүн үйлдвэрлээд гадагш нь экспортлоод тэгээд орлого нь орж ирэхгүй байгаа. Орлогынх нь одоо 40-50% ч юм уу. Энийг бол бид бүгдээрээ мэдж байгаа. Энэ нь бол бас Монгол улсад төвхийн эдийн засгийн экспорт орны тухайд бол гадаадын валютын нөөц хомсдохд бол бас нөлөөлж байгаа л доо. Энийг энэ хуулиар хэрхэн зохицуулах юм бэ? За тэр цахим баримт гэдэг нэг асуудал үүсгээд байдаг. Тэрийг баримт нь тооцох юм уу? За нөгөө талаас гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуйн нэгжүүдэд маань олон гадаадын улсууд ажилладаг. Тэгээд тэр улсууд нь бол тухайн амьдарч байгаа орнуудтай хүн амын орлогын хадлан датвар төлдөг. Тэрийг манайхан авах гэж үздэг. Эндээсээ болоод маргаан үсэж байгаа. Энэ хавийг ер нь бол энэ тайлангаар за энэ гарах тайлан энэ хуулиар хэрхэн зохицуулж байгаа юм бэ гэж. Гурав дахь асуудал нь за энэ толгой компани охин компани хоёрын хоорондох тайлангийн уялдаа холбоо нэгдсэн тайлан гэж ярьдаг. Тэр энэ дээр хэрхэн суусан бэ гэдэг нэг юм асуудал байна. За Монголын хөрөнгийн бирж хөрөнгөний зах зээлийг хөгжүүлэхэд маш чухал шаардлагатай байгаа. Тэгээ хөрөнгийн бирж дээр компани гарах, за шинээр хувьцаа гаргахын тулд баримтлах энэ санхүүгийн тайлан тэр бүхэнтэй энэ бас уялдах уу, ер нь бол хоорондоо тус тустай байх уу гэдэг энэ асуудлыг бас тодруулмаар байна. За санхүүгийн тайлангийн олон програмууд байдаг. Зүгээр тухайн улс орнууд бол бас 2-3 програмыг ашигладаг юм байлээ. Манайхд бол олон програмууд байгаа. Тэгээ зарим нь болон зарим нь болохгүй гэдэг үзмжээр хандаад байдаг. Тэгээ энэ тал дээр бас